За үзэгчтэй бас бид хэлэхэд мэдээллийг бол тэнцвэртэй за олон талын байр сууриас хүргэхийг бол зорж байгаа. За бид одоо яг одоо телевизээ үзээд онлайн хэрвээ байгаа үзэгчд байвал Twitter-ээр биднээс бас та бүхний байр суурийг шууд хүргэх боломжтой. За та бүхэн манай MNC телевизийн хаягийг мэдхгүй бол twitter.com руу ороод MNC TV 2 гэж бичээд search хийхэд бидэнтэй шууд холбогдох боломж байгаа. За бид одоо бол Twitter-т байгаа жиргээчдийн байр суурийг бол хүргэхэд бас бэлэн болчиход байна. Бас нөгөө талаар энэ өнгөрсөн шөнө болсон үйл явдал дээр ерөн хэвлэл мэдээллийн хэрэгслүүд, за интернет сайтууд ерөн ямар мэдээллийг хүргэж ийсэн, ерөн юу болж ийсэн бэ гэдгийг үзэж та бүхэнд нэг иргэн нэхэн сануулъя гэж бодож байна. Тэгэхээр ер нь бол ерөнхийлөгч асан их хоёрыг баривчлах гэж байгаа. Ер нь бол баривчлан шүү гэдэг ийм одоо мессеж бол хертнээс явсан. Тэгэхээр чухам яг хизээ баривчлах вэ? Ямар үндслэлээр баривчлах вэ? Тийм ээ. Ингэж баривчласнаар жишээлбэл хин ашигтай вэ? За, авилгал гэж яриад байдаг. Тэр авилгалын одоо үр уурхайг онгичиж яг үндэс шалтгаануудыг гаргаж ирж чадах уу? Хэрвээ чадахгүй бол энэ улс төрийн тоглолт болоод өнгөрчихөө хин нэгэнд ашигтай байдлаар энэ тоглолт жүжиг болоод явчих уу гэдэг ийм хүлээлтүүд бол байсан л да. Тэгэхээр сүүлийн баг 2 жилийн турш одоо хүлээгдэж байсан, магадгүй одоо хүлээгдэж байсан тийм ээ анхаарал татж байсан энэ процесс өнгөрсөн шөнө боллоо л доо. Гэхдээ ер нь бол шүүхийн шийдвэрийг гүйцэтгэхдээ нилээд их одоо удаан бүхэл шөнийн турш тийм ээ нилээд их сенсац үүсгэж нилээд их олон хүний одоо анхааралд татсан нь энэ өөрөө маш тийм улс төржүүлсэн хэрэг болчих шиг боллоо л да. Тэгэхээр авилгатай тэмцэх газрын одоо мөрдөн байцаан хэлтсийн дарга Амрат бол бас ер нь яагаад их баяр ерөнхийлөгчийг эснийг одоо баривчилж байгаа шалтгааныг бол одоо хид хідэн шалтгаанаар бол хэлсэн байгаа л да. Жишээлбэл их баяр ерөнхийлөгч байхдаа ном хэвлүүлсэн байна. Гэтэл тэр ном нь болохоор гадаадын одоо юутай хөрөнгө оруулалттай санхүүжилттэй байсан ч гэдэг юм уу. Нөгөө талаас бас юутай холбоотой ТВ-с гэдэг телевизтэй холбоотой, энэний хөрөнгө оруулалттай холбоотой ч гэдэг юм уу. Иймэрхүү зүйлүүдийг хэлж байгаа. Тэгээ ер нь бүтэн жилийн турш одоо түнд эрүүгийн хуулийн онц зүйл ангиар одоо хэрэг үүсгэн шалгаж байгаад эрүүгийн эрхчлэл жигтнэр татж байгаа. Тэгээд удаа дараа ирж мэдүүлэг өгөхийг одоо өмгөөлөгчөөр нь дамжуулж тавьсан боловч нэг ч удаа ирж байгаагүй. За тийм учраас одоо ингээд авилгатай тэмцэх газраас баривчлах одоо шүүхийн шийдвэрийг гүйцэтгэж байна гэж хэлж байгаа. Ер нь бол шүүхийн шийдвэр гарсан тохиолдолд авилгатай тэмцэх газар бол баривчлах ийм хууль эрх зүйн үндэслэл байдгийн байна гэдэг тайлбарыг ч гэсэн ер нь бол хэвлэлийнхэн дамрах дарга өөрөө өгч байгаа. Үзэгчид дэлгэцэн дээрээс харж өчтөр шөнө бас болж байгаа үйл явдал дээр Амрбат мөрдөн шалгах хэлтсийн дарга бол сэтгүүлчдэд товчхон мэдээлэл өгсөн байгаа. Энийг интернет сайт дээр яг тэр чигээр нь тавьсан байна л да. Сэтгүүлч инх хоёрт ямар зүйл ангиар хэрэг үүсгэж байгаа вэ гэдэг асуултыг тавьсан байна. За үзэгч та яг дэлгэцэн дээрээс харж байгаа бах. Монгол ардын хувьсгалт намын дарга инх хоёрт эрүүгийн хэрэг үүсгээд за шалгаад бүтэн жил гаруй хугацаа өнгөрч байна. За түүнд эрүүгийн хуулийн онц хүнд зүйл ангиар хэрэг үүсгэж шалгаж байгаа. За эрүүгийн хэрэг сэжигтнээ татаж байгаа тул ирж мэдүүлэг өгөхийг удаа дараа өмгөөлөгчөөр нь дамжуулж тавьсан боловч нэг ч удаа бол ирж байгаагүй. За тиймээс өнөөдөр ийхүү албадан баривчлах ажиллагааг бол зохион байгуулахад хүрж байна гэж байгаа. За түрүү манай сэтгүүлч бас хэлсэн. За хууль шүүхийн юм нь бол даргаасаа цэргээ хүртлэх хэн байдгийн бүх хүн бол эрх тэгш байх ёстой гэдэг энэ хандлагыг бол хүн болгон бас биелүүлэх ёстой. Тийм болохоор энэ хуулийн хүрээнд бол асуудал явсан байх шүү гэдгийг бол Амрбат хэлтсийн даргын бол бас байр суурин дээрээс бол харж болно. Тэгэхээр Твиттерт бол ер нь онлайн энэ нийгмийн сүлжээг бол нэлээд олон хүмүүс ашигладаг. Ялангуяа одоо улсын их хурлын гишүүд заа мөн ингээл нийгмийн сүлжээгээр харилцаа тогтоож хүмүүстэй мэдээлэл солилцохыг хүссэн хүмүүс бол маш их Твиттерт орж ирж байгаа. Тэгэхээр эндээс одоо улсын хурлын гишүүн Инх Батас Твиттерт өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн байна л да. Ерөнхийлөгч асан их хоёрыг баривчилсантай холбоотой ер нь авилгын эсрэг тэмцэл хүчтэй болж байгаа нь бол сайн хэрэгэ. Гэхдээ тэр нь хуулиа дээдлээд иргэний эрхээ хүндэтгээд явбал бүр сайн. Ер нь бол тийм зориг байх хэрэгтэй юм а гэсэн ийм байр суурийг бол илэрхийлсэн байна. За үзэгчтэй бас нэг сонирхолтой ярилцлагыг хүргэе. За өчигдөр яг үйл явдал өрнөхөөс за нэг хэдхэн минутын өмнө инх хоёр ерөнхийлөгч за телевизэд бол товчхон ярилцлага өгсөн байгаа. Энэ ярилцлагыг бас iNet.cg гэдэг сайтн дээрээс бид бас авч та бүхэнд хүргэж байна. За телевизээс хийсэн сурвалжлаганд инх хоёр ярилцлага өгснгийг та бүхэн мэдж байгаа. За энэ үед инх хоёрын ерөнхийлөгч асан инх хоёрын гэрт улсын их хурлын гишүүн Тэрвэш Давг, за улсын их хурлын гишүүн Улаан Шинбаяр, Чулуунбат нар бол зэрэг бусад хүмүүс бол байлцсан байна. За Монгол Ардын хувьсгалт намын дарга инх хоёр энэ асуудлыг бол сайтар шалгах хэрэгтэй.
3 хурандаа нэг генералыг тэнд санаргаад ард түмэн цагдаа хоёрыг муудалцуулаад байж болохгүй. Би ийм шудраг зүйлтэй бол тэмцэнэ. Ерөөсөө айхгүй байна гэдэг баримтлагаас өмнө бол ийм ярьцлага өгсөн байсан. Тэгээд сурвалжлагч та төрийн тусгай хамгаалтанд байдаг. Харин энэ хамгаалтыг буулгаж таныг баривчлуул ерөн яах вэ гэдэг асуулт тавьсан байна. За асуултанд ямар ч байсан баривчил саадуулах хэрэг байхгүй. Би зүхтахгүй. Би өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй гэж үндсэн хуулийнхаа дагуу эрхэл эдэлж байна. Би хуулийн дагуу ажилласан. Хэрвээ хэрэг байгаа бол түүнийг шүүхийн өмнө гарга. Нотол би ч бас баримтаа гаргаад мэтгэлзье гэж хэлсэн байгаа. За энэ ярилцлага өгснөөс хойш бол цөөхөн хэдэн минутын дараа түүнийг баривчилсан гэдгийг бол хэлэхэд бас хэлмээр байна. За тэгээд бас нэг сайтн дээр үзэгчид мас анзаарч байгаа бах өнгөрсөн шөнийн үйл явдлын тухайд бол ингээ харахаар маш олон цагдаа байдаг. Тэнд Монгол Ардын хувьсгалт намын маш олон гишүүд дэмжигчид байдаг. Мэдээж тэнд барих гэж байгаа тэр газар бол үйл явдал нэлээд халуухан байсан. Үйл за юу гэдгийг олон хүн байсан газар бол нэлээд шуугантай байсан гэдгийг үзэгч та бүхэн мэдж байгаа бах. За тэгээ зарим хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бол болж байгаа үйл явдлыг шууд амжуулсан. За тэгээ бид бол ямарваа нэг зүйлд үзэгчдийг турхирхаасаа илүү ерөн болж байгаа үйл явдлыг олон талын байр сууриас ямар нэгэн улс төргүүгээр хүргэе гэдэг дээр бол бас хандж байгаа гэдгийг үзэгч та бүхэнд бол бас хэлэхэд таатай байна. За тэгээд бас нэг интернет сайт дээр тавигдсан мэдээллийг хүргэе. Энэ хуулийн байгууллага бол ажиллаа хийсэн гэж ийм гарчигтай сурвалжлага байна. Тэгээд товч нийтлэл байна. За тэгээд энэ дээр бол талын байр суурийг бол хүргэсэн байгаа. Тэгээд түрүүн манай сурвалжлагч битээр яриад яг дуусч чинь хүн бүр бол тэгш байх зарчим хаач бол үйлчлэх ёстой. Жирийн иргэнийгч ерөнхийлөгчч байсан, хуулигч ерөнхийлөгчөөр ажиллаж байсан хүнийгч бол шаардлага гарвал шалгах хэрэг зөвхөн хуулийн байгууллагад л байдаг. За тэгээ энэхээр энэ ажиллагаагаар шууд яллаж байгаа юм биш. Гин буруутай эсхийг нь тогтоохын тулд түүнийг бол баривчлалаа, хуулийнхан бол ажиллаа хийлээ гэдэг дээр бол зарим хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бол хандж байгаа. Тэгэхээр энэ дээр Твиттерт бас хүмүүс жиргээчид маш өөр өөрсдийнхөө байр суурийг олон янзаар илэрхийлж байна л та. Жишээлбэл Ганбат гэдэг твиттерчин бол намрын энх хоёрын хуулийн байгууллагаар шалгагдаж байгаа асуудал бол улс төрийн асуудал биш ээ. Энэ бол хууль тогтоомжийн үрээд шийдэгдэх ёстой асуудал юм а гэдэг байр суурийг илэрхийлж байна. За бас Батэрдэн гэдэг твиттерчин бол ер нь манай тусгайгийнхан ямар болох ажиллагаатай юм бэ гэдгийг өчигдөр шөнийн турш харагдлаа гэж маш их бухимдалтайгаар байр сууриа илэрхийлсэн байна. За 90-ны зориг намын энхот гишүүн бол дахиад энх хоёрыг баривчилсан энэ үйлдэл бол маш одоо бүдүүлгээр хийгдлээ гэж харж байгаа. Ер нь 90-ны зориг ногоон нам бол энэ талаар хэлэлцэж байр сууриа илэрхийлнэ гэсэн твитийг дахиад жиргээнд оруулсан байна. Тэгээ бас нэг Сэрдам гэж жиргээч юм бол үзэгч та бүхэн интернет яг одоо дэлгэцэн дээрээс харж байна. Хамаагүй сенсац дэгдээгээд бужигнаад байгааг бол бас ойлгохгүй байна. Гудамжинд байдаг хүмүүс гудамжиндаа хараад, ордонд байдаг хүмүүс ордондоо яриад асуудлыг юу шийдчихвэл яасан бэ гэж байгаа. Үнэхээр бол энэ дээр нэг тийм сенсацлаад хөдөлгөөн болоод байхааргүй яриа хэлээрээ асуудлыг бас шийдэх боломж байгаа юм бэ шүү гэдэг дээр бол энэ жиргээч бас байр суурийг бол илэрхийлсэн байна. Яг ийм байр суурьтай хүмүүс бол маш олон байгаа. Одоо хууль хэрэгжиж байхад тийм ээ энийг улс төржүүлэх шаардлагагүй юм а, энийг сенсацлах хэрэггүй юм а. Энэ бол Монгол улсын иргэн бол хууль шүүхий дээдлэх ёстой юм а гэдэг тал дээр байр сууриа илэрхийлж байгаа ийм твиттерчд бол олон байгаа. Гэтэл харин Монгол Ардын хувьсгалт намын зүгээс бол яг энэ үйл явдлын дараагаар нэлээд их улс төржүүлэх хандлага гаргаад ирлээ л дээ. Жишээлбэл өнөөдөр энх хоёрыг 24 цагийн дотор суллахыг Монгол улсын ерөнхийлөгч болоод улсын хурал засгийн газраас шаардаж шаардлагыг биелүүлэхгүй бол улс төрийн тэмцлийн дараагийн хэлбэрт шилжнэ гэдэг ийм мэдгдлүүдийг ар араасаа хийж байгаа.